Ya. Lion дарах төр Торн хаанам юу гарна гэхлээ? За хүмүүс орж ирэх нь. Орж ирж байна. За халамжилсаар хүмүүс орж ирж. Жигдэртэл нэг 10 минут. 10 минутанд түрүүний лайвн дээрээс бас нэг хариулагдаагүй бас ганц хоёр асуулт байгаа юм байна. Тэнд хариулж ий. Төвшин бий сүрэн. Төвшин төгсөв. Амар сайн оо амар байна. За авчийн амгалан айлтгий. За цааш нь олон хүмүүс татж оруулах аргаан бодцохож байгаарэ. 10 минут урчлаад түрүүний асуултанд хариулсан маягаар ярьж буй 10 минутын дараа яг албан ёсоор лайв аншлыг хийсэн. За тэгтэр амгалан байна аа. Мэнд амгалан байна оо. Мэнд амгалан чиш амар амгалан юм да. Амар амгалан байна оо гэж. За түрүүний улсууд юунаас пингшүү хэдтийн шашны урсгал мөн үү гэсэн нэг асуулт үлдсэн байна лээ. За астрал аялалд сүнс харагдаад байвал буруу гэсэн үг үү гэж нэг тийм асуулт байсан байна. Тэрэнд бас тахиж хариулмаар санагдаж байна. За нүдлийн соёлоо яаж авч үлдэх вэ гэсэн. Амар байна аа, амар сайн байна уу. За тийсийн ятаа хэлэл. За сайн байна. Цаашгаа олон хүнд холбогдоод лайвнд нөгөө хонго дарна гэж нэг асуудал байгаа шүү дээ. Лайва хонго дарчвал тэгэл лайв нэгдлээ гүтэл орж ирч байдаг тийм. Яга тийм нэг бол цааш нь бас уламжлаад өгөх хэрэгтэй. Орж ирч байгаа суу та. За тэгэхээр Пингшүү хэдтийн шашны урсгал мөн үү гэж. За Пингшүү бол шашны урсгал гэж бас хэлж болохгүй юм л да. Энэ хятадын гэж хэлээд байгаа боловч энэ Монголоос суралцсан юм юм. Монголоос суралцсан хятадууд бол одоо хятад үндэстэн бол Монгол соёлоос туйлын их авсан. Тэгээд түүнийг яг хятад соёл гэж ингэж үлдсэн байдаг. Нөгөө хятад аялгаар нь хэлчихдэг. Одоо жишээлбэл бол хөнгөр ингээд нэр байж байна гэхдээ хүннөө гэдэг хятад аялгаар нь нөгөө дэлхийн хөндөрлөлтөнд таньдсан байдаг. Тэгтлээ хүн хүний улс гүрэн болтлоо хөгжиж байсан гэдгийг монголчууд монгол хэлээр л хэлсэн хэрэг шүү дээ. За ийм жишээгээр. За тэгэхээр Пингшүү гэдэг бол яг нь Монголын нүүдэлчийн соёл иргэн шилт хизээч хаанач ямар ч энерги болоод тэр энерги мэдээллийн гацаа бөглөө гардггүй ийм юм. За одоо Монгол гэр ах үт ч юм уу тийм ээ. Монгол байгаль дэлхий дээр тэгтэл суурин соёл иргэн шил одоо бол цементийн шугуй гэж ярьдаг. Суурин соёл иргэншлийн эртний хятадын шавар тагдс бол одоо ч байгаа тийм ээ. Энэ бол энергийг маш их гацаадаг, энергийг маш их харлуулдаг ийм одоо оршихуй орон сууц байж. Тийм учраас хятадууд энэ монголчууд яхаараа энэ одоо энергийг гацдаггүй, энэ энергийн доогоор дараатал доголдолд ордог юм бэ гэдгийг судалж байгаад тэгээд энэ ерөөсөө энерги байнгын урсгалд байх ёстой юм байна. Энэ мөнхийн хөхнүүд л буюу хөдөлгөөн байх ёстой юм байна гэдгийг ухаарсан учраас өөрсдийнхээ оршихуй ахыг л одоо Пингшүү гэдэг одоо энергийг тийм ээ гацаалгүйгээр урсгалд оруулах ийм арга ухааныг л өөртөө олж суралцж монголчуудаас олж суралцж ингэж л одоо үндэсний одоо соёл болгосон ийм ёстой юм шүү дээ. Тэгэхээр Пингшүү бол ерөөсөө л энергийн гацааг ямар нэг аргаар одоо чөлөөлж өгөх урсгалыг нөх одоо энийг бол бидний үгдээд залтан дэдгэрийн хөх нүүдэл гэж тийм ээ. Хөх эрчмийн нүүдлийг л зогсоож болохгүй. Тэгвэл харланд харлуул моныг харлуулна, өрх хүлийг тарана гэсэн юм. Бошиг гэрээндээ хийсэн байх юм. Тэгэхээр энэ ийм учраас Монголын өвөгдөөс хэзээч энергиэр доголдодгүй дутдаггүй байж. Харин хятад хүн бол дандаа энергиэр доголдод дутж явдаг учраас
одоо энергийн өнгө болдог улаан өнгийг одоо хэрхэмлдэг. Хятадд бол энэ тэндээ улаан юм, улаан даав бүр ч юу байдгийг тийм ээ, улаан өнгө маш их шүтдэг, зөөдөг юм байдаг шүү. Гэр орондоо ч юм улаан дэлгүүч байх шиг гэдэг ба. Ингээд л энэ яагаад байгаа юм бэ? Хэрэвсэ энергиэр дутаад байх хэрэгэл тэр энергийн улаан өнгө гэдэг юм юу их шүтээр идэг. Тэрэндээ ч пингшүү хэрэглэж ирсэн юм юм. За пингшүү гэдэг бол Монгол одоо мэдээж энэ суурин соёл иргэншилд ороод ирэхдээ цементийн шүүхэй гэж одоо тэр нэг сөрөг талаас нь хилээд үйд. Энэ олон өнцөг болонтай орон сууц гэдэг бол оройгодон цаарах үгүй олон өнцөгтэй хаяанаас нь нээлтгүй олон өнцөгтэй ийм орон сууцсанд бол үнэхээр пингшүү хэрэгтэй байдаг юм аа гэдэг нь тодорхой харагдчих. Бидний амьдрал дээр ах амьдрал дээр харагдж байгаа учраас энэ пингшүүг Монголын өвөг дээд хизээнээс гацаадаг байсан. Тийм ч учраас Монгол гэрээ хизээчийг энийг гацдаг тийм орон сууц болгож ядчихсан юм юм. 12 онд бол дэлхийн сүнэг гэж нэг бахан божигнсан. Энийний дараа бол Монгол гэр дэлхийд супер орон сууцаар тодорч байлаа шүү дээ, тийм ээ. Энэ амар сайн байна аа, амар сайн байна уу? За. За тэгээд аль биесний лайв эхлэхээс өмнө би энэ гурван асуултанд хариулж өгнө. За тэгэхээр астрал аялалд сүнс харагдаад байвал буруу гэсэн үг өгөө гэж. За сүнстэй харилцаж бясалгана гэдэг бол сансрын хүлээс буюу зуурдын авцгаа гэж буддын гүн ухаанд хэлдэг. Энэ астрал аяллалын гацаа юм. Тэгвэл мэдээж сүнс гэдэг маань дотор нь задарч байгаа. Энэ алтан дээдгэрэнд бол сүнсийг олох хэрэгтэй, онох, онолдох, оншлох хэрэгтэй гэсэн байдаг юм л да. Тэгэхээр сүнс нь дотор сүнсний бүтцэд ерөөсөө нэг гурван бүтц байдаг. А нэгдүгээрт мэдээлэл байдаг, хоёрдугаарт энерги байдаг, тийм ээ. Гэрэл мэдээлэл нь бол хөх торс гэдэг шүү дээ. Энийг бол их олон тавтаж байгаа, тийм ээ. Гуравдугаарт энэ хөдөлгөөн байдаг, мөнхийн хөдөлгөөн байдаг. Ийм учраас за тэгэхээр хөдөлгөөн гэрэл хоёроосаа айчихсан ийм одоо оюуны мэдээллүүд бол хар оюунчлалд татагддаг буюу гэрлээс цухтаадаг ийм болдог. Ийм байгаа нөхцөл тэрнтэй харилцаж холбогдож байна гэдэг бол ерөөсөө л тэрндээ гацчаа тэрндээ одоо удирдахчаад байгаа ийм асуудал болно л доо. Энэ шинжлэх ухааны онолоор тэгж батлагдаж шүү дээ, тийм ээ. А харин эн нэг бидний өвөгдөөцийн тэр одоо бөө мөрөглөр бол яад гэхээр бөө мөрөгл бол зөвхөн астрал аялал биш тийм ээ. А окторгүй сансартай холбогддог. Гэхдээ сансрын хүлээс гэж бас би сансрын хүлнээснээс гитээдэж окторгүйтэйгэн холбогддог байхыг бол ертөнцөд боожих гэж ингэж хэлээд өгдөг юм. Тэгэхээр сүнс астрал аялалд байгаа хүн сүнстэй холбогдоол байвал буруу гэсэн үг. Ягаад гэвэл тэр сүнснүүдийн оюун санааны тэр харалтчсан гэрлээс цухтаадаг сүнсний оюун санаануудыг хэмжээнд баригдана гэсэн үг. Тэгэхээр гэрлээс цухтаагаад ирэхээр яад гэхээр зүгээр л өнгөнд төөрнө гэсэн үг шүү дээ, тийм ээ, ийм юм байна. Тийм учраас ерөөсөө сүнстэй харилцаад гэгэрдэг гэж ерөөсөө байхгүй. Харин сүнстэй харилцаад сүнсийг гэгэрүүлдэг гэж бол байгаа. Тэгэхээр бидний одоо хүн болж төрсний үүрэг үндэс зорилго нь сүнсний үүрэг нь бол гэсэн үг шүү дээ. Өөрөх нь одоо гүйцэтгэх ёстой үүрэг нь бол энэ орчлонд хүний орчлонд болоод энэ зуурдын орчлонгуудад сүнсийг гацаахгүй байх нь хамгийн чухал ийм одоо боловсрал юм л да. Тэгэхээр сүнстэй харилцна гэдэг маань юу вэ гэхээр сүнсийг гэрэлд дэвшүүлж өгч байвал та астрал аялал биш, холограф бясалгал гэдэг мөр астрал бясалгал трансмишн бясалгал биш, холограф бясалгал руу дэвшнэ гэсэн үг юм шүү. Тийм учраас бясалгалч хүний гол одоо зориг эрхэм тэмүүлэл нь ерөөсөө л гэрэл шилжих буюу өөрөөсөө инэрл хайрын гэрэл гэгээ сацруулах ийм үзэгдэл үйлдэл байх ёстой юм. Тэрнээс зүгээр нэг өнгөнд төрөөл ингээл одоо элдвийн сүнснүүдтэй элдвийн одоо тэр хар цагаан янз бүрийн ер нь бол одоо гэгэрсэн цагаарсан сүнс гэдэг бол энэ хүний орчлон зуурдад байдаггүй юм. Энэ бол ерөөсөө дээшээ төвшөө явчихдаг ийм гэрэл болоод мэдээлэл нь бол тэр сансрын хорвоо орчлонгуудад ингээд одоо багцлагдаад очиод хадгалагдана гэсэн үг ш. Энийг бол Стивен Хокинс баталсан байгаа нь мэдээлэл мөнгө юм байна гэж баталсан. Тэгээд энэ одоо тэнгэрийн оршихуйд бол жижиг бичил галактикуудад буюу энэ одон гэрүүдэд
Адны одоо ордын бөөг нэрлэлт бол энийг орчлон гэж нэрлээд идэгийм. Энд бол одоо ингээд багцлагдаад байж идэг юма гэсэн чинь мэдээлэл нь. Тэгэхээр онгодын тэнгэр гэдэг бол орчлон хорвоод байгаа өвөг дээдсийн оюун санааны мэдээлэл юм. Харин түүнийг гэрэлч хилжүүл үү дээш нь ертөнцийг боожулж өх үүрэг бол бидний сэрүүн томлог амьд хүн болж төрсний үүрэг байдаг юм аа гэсэн үг. За ингээд энэ бол тэр сүнстэй харилцах гэдгээр өөрийнхөө бяцлаглал хэмжичгэд бол та буруу болж байгаа юм даа гэж ойлгох хэрэгтэй. За нүүдлийн соёлыг бол мэдээж хэрэг байдаг. Нүүдэлчний соёлын гүн ухаан философи гэдэг ямийг одоо дэлхийн нийтэд таниулж байж ингэж бид нүүдэлчний соёлоо авч үлдэнэ. Энийг хамгаалж үлдэнэ. А энийг хамгаалахад бол ерөөсөө үндэсний бэлчээрийн малаа цэвэр үлдэрийг нь байлга гэсэн байдаг. Тэгээд энэ дээр алтан дээдгэнийнд бол гэрэлсэн өвөг дээдсийн гэрэнд бол биэл тээ хурга шиг тугал гурвыг 10 сайн шинжээр шинжээд эцэг мал болгож Монгол малын угсаа үлдэр буюу генетикийг хамгаал. Тэ мэ? Адууг унгыг 30 сайн шинжээр ботхыг 36 сайн шинжээр шинжиж байгаад тэгээд эцэг мал болго. Ингээд энийг дагсан нүүдэлчин бол хизээч одоо мөхөхгүй гэж ингэж хэлсэн байдаг. Тэгэхээр малаасан хүртэл суралцж явдаг малчин боловсрал гэдэг бол энийг мэддгийм аа. Хурх ишгийн хүртэл тийм ээ. Шинжиж байгаа. За энэ их сайхан ух нь болно. Энэ их сайхан хоц болно гэдэг ингээд тийм ээ сайхан нуруу турууг нь харж байгаа дотор чилгэр толгор биеийг нь харж байгаа. Ингээд сонгодог юм байсан. За мөн адуугч гэсэн одоо унгыг бол одоо ямар унгуу тийм ээ босоод төрсэн унга энэ төр гэл ямар яаж хурдан тэнцэж байна уу энэ төр гэдгийг харж үеж тэгжэж тэр хүн нүүдэлчин соёлоо авч үлдэх тэр малчин боловсролд энийг бол хадгалаад явдаг юм юм шүү. За суурин соёл гэж дорсон бид бол энийг гүн ухаан цаана ийм байдаг юм а гэдгийг л мэдж энийг одоо философтох ёстой. Тэгжээж энэ нүүдэлчний соёл авч үлдэх буюу дэлхийг аварч хамгаалах юм болно шүү. Жишээлбэл Христийн Библиэд бол дэлхийн хүн төрлөختө мөхөлд мөхлийн аюул нөөрлөхөд хончин аварнаа л гэдэг тийм ээ. Хончин гэдэг нь юу хэлээд байгаа юм? Нөөдөлчин соёлын гүн ухааныг л хэлээд байгаа юм аахгүй. За ийм байна. За ингээд хичээлийн одоо үндсэн лайвынхаа цаг руу орё. За ер нь хүмүүс бүрлдэж байгаа бах тийм ээ. За. За тэгэхээр бид нэр одоо сар шин бидний цагаан сар гэж нэрлэдэг тийм ээ. Сар шинийн баяр эхлэх гэж байгаатай холбогдуулаад бай тээ. Хиймөр сүр сүлтэй мадрах Монголын уламжлал гэдэг ийм сэдвээр хийж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр за бид бол сүүлийн одоо Монгол буддын шашин буддын гүн ухаан үндэсний одоо шашин болох жишээний одоо юм ити юм төрийн одоо томчлуул хүртэл ярьдаг юм болжээ. Тэгэхээр ерөөсөө хүн төрөлхтний үндэсний шашин бол ерөөсөө хүн төрөлхтний шүү дээ. Ганц монгол ч биш. Үндсэн шашин гэх юм бол бөө мөргөлөл байсан. Харин сүүл шашингууд үүснээс хойш шашны 500 гэдэг юм хэлсэн байдаг тийм ээ. Ийм байна. Ингээд энэ бол буддын гүн ухаанд энэний тухай бий. Тэгэхээр буддын гүн ухаанд доройтх нь бол шашны цөв гэдэг юмас эхэлж доройтно гэсэн байдаг. За ингээд бид нар нөгөө шашны цөвийн цагт хүрээд ирэхтэйэр энэ 500 тавуулаа мөрлдөд ирэхтэйэр нэг ийм л хиймөр сүрсүлтэй мадрах гэж байгаа ингээд зүг чигийн гаргаж явна гэдэг нэг баашин саваа юм уу асар хүрээ гэр орноо тойроод гүхэд идэх нэг ийм юм болоод байдаг. Ингээд хиймэр бодордаг юм гэж ерөөсөөч байхгүй. Ягаад тэгвэл хиймэр гэдэг бол өөрийн чинь хөхторсын эрчим буюу хиймөр гэж нэрлэдэг байгаа шүү дээ тийм ээ. Энэ нитрино энерги гэж шинжлэх ухаанаар нэрлэгдсэн хиймөр гэж Монголын ахан өвөг дээдс маань хизэнээсээ уламжилж онолдож ирсэн энэ. За хиймөр гэдэг бол ерөөсө шинжлэх ухааных нь одоо батлагдж байгаа юм нь бол нитрино энерги юм аа. За энэ бол мэдээлэлтэй хэдэг зөөдөг сул хэлбэр нам уйлзэлтэй гэрлийн хурднаас 5-аас 6 дахин илүү хурдтай гэдэг. За ингээд нейтриноос нейтроноос ялгарч байгаа. Нейтрино энерги гэдэг бол хүний хиймөр юм шүү. За энийг тотемжилж одоо ингэж бэлэгдэл болгож тавихтаа төрийн 8 бэлэгдэл энэ хиймөр гэдгийг Чингис хааны үеэс
Монголын өвөд эцэс та оройн дээд шүтэн дэн залж явсан төрийн 8 бэлэгдэлтэй оруулж явсан. Ингээд Товлон Юан улсын үед бол яг энэ хиймөр гэж тийм ээ. За энэ нь бол нөгөө алтан дээд гэрэн дээр цахилж яваа цагаан бор соёолон гэж ингэж нэрлэгдээд байгаа шүү. Цагаан бор соёолон гэдэг нь юу гэж нэрлэдэг байгаа гэхээр одоогийн нэрлэлж байгаа кристал аура буюу кристал гэрлэн бий. Тэр талсд ухамсартан гэж хэлээд байгаа. Энийг юу хэлээд байгаа. Тэгэхээр бидний өвөгдөөс бол цагаан сар болгоноор ингэж нөгөө махныхаа хэр хорыг номготгож цагаан сар гэж Чингис хааны зарилгаар ингэж хийснээр бол энэ хаврын тэргүүн сарын шинийн нэгэнд ингэж цагаан сар хийдэг болсон. Ингээд зүг чигийн гарах гэж байна гэдэг орон сууцныхаа нэг том байшин тойрчгүйгээ тийм үү? Тийм ээ. Тэгээд одоо ингээд нэг хиймөр бадраад гэж юм байхгүй. Харин хиймөр жинхэн бадраа яг үл цайхан одоо нөгөө өргөл сачуул гэж тийм ээ. Сачуули гэж бичигддэг байсан баг юм Монгол бичгээр. За одоо бол цацал гэж бичигддэг болчиход байгаа. За энэ цацал гэдэг нь асуухгүй гутаах гэж хэлдэг. За энэ сачуули өргөх тэр хиймөрийг бадраадаг ийм одоо ёстой юм аа. Тийм учраас цагаан сарын шинийн нэгэн болоод ирэхээр цагаан эсгийн гаднаан дэвсэд тэнгэр дэлхийдээ мөрөгөө тэнгэр дэлхийдээ мөрөгөө гэсэн чинь тэнгэр бурхандаа мөрөгрөө болоход ингээд явчихсан юм байх жишээд. За ингээдтер сайхан өргөл сачуулаан өргөд цайныхаа дээжийг өргөд сүүнийхээ дээжийг өргөд ингээд. За ирчүүд нь бол одоо сайхан өндөр дээр овоон дээр гараад ингээд нэг сайхан ууха хураагаан өргөд тийм ээ суу залийн зал барьна гэж хэлдэг шүү дээ тийм ээ. Энэ одоо гараан сайхан тохооноос энэ дэш ингэж гараан сайхан дэлгэж байгаад тэгээд одоо ууха хураагаан хийгээд ингэж бууж ирэх хэвээр ийм л байдаг. Нэг ёсондоо бидний өвөг дээдс бол эртнээсээ энэ шарын шажин дороо тулахаас өмнө буддын гүн ухаанд байхтаа бол овоо орой дээр ин гарч иж хийвс мар сүр сүлдээ бадраадаг байсаа. Нэг л хийчихсэн байхад болоо юм. За одоо бид нэр хориотой байхад бол одоо тэр аваа шүтэнд гарна гэдэг таахгүй. Ингээ гэр гэртэй хориотой байхад хөдөөгийнх нь бол тийм ээ мэдээж өөрийнх нь одоо үлжөө бууцсныхаа одоо сум суурингийнх нь бол одоо хамгийн ойрхон аваа орой дээр ин гарч байгаа л ингээл хиймөр бадраачих тэр тэнгэртээ нэг сайхан өргөл юм аа өргөд ууха ураган өргөч тэр л Монгол хүний хиймэр сүр сүлдэнд бадарч гэдэг юм байсан. За энэ нь бол тэр бөө мөргөлд одоо хамгийн сүлд иргэд сэргээд байгаа тэр тойрм буюу хүрээ бүжиг тийм ээ тойрм бүжиг гэж одоо энэ нөгөө бөө утгатуу зайран гуттайгаа нийлж байгаа. Тэгээд ингээд сайхан бие биелгээгээ хийгээд тэрэн дээр ингээд хиймэр сүр сүлдэнд бадарчдаг ийм ёстой байсан юм аа гэсэн үг. За тэгэхээр яг хиймөр маань яавал бадрах гээд байгаа мэй гэдэг нь тийм ээ сүр сүлд гэж одоо цаана байгаад тийм ээ. Тэгэхээр хиймөр гэдэг нь бол одоо нөгөө хөх торсын эрчим сүр гэдэг нь мэдүүл зоохын эрчим гэж тийм ээ. Энэ одоо тарихын дээр нь одоо буддын гүн ухааны бурхны шашнаар бол тарихын дээр нь сэвжд буюу жавха гэж ингэж тусдаан аавра зурагдаад байдаг. Хиймөр гэдэг нь бол бүх биеийн бүрхсэн аавра нийтэмд нь хилээд жавха буюу сүр гэдэг нь бол ингэж толгой дээр нь тусдаа авра болоод байдаг. Энэ бол мэдүүл зөвхөн эрчим ураснаар буюу мэдлэг ихтэй болсноор альва зүйлийн цаад гүн ухаан философиг нь мэддэг болсноор хүний нөгөө итгэл бишрэл гэдэг юм бадарч байдаг юм юм байна. За ингээд энэ цагт бол тэр итгэл бишрэлийн алдчихад байгаа ийм одоо үзэгдлүүд маш их болж байгаа шүү дээ тийм ээ. За энэ дээр жишээлх юм бол итгэл бишрэлийн алдаад хүүхдүүд одоо яаж юм гэсэн чи тэр одоо гадаадын элдв янз бүрийн одоо тэр урсгалуудыг шүтдэг ийм юм зүйлүүд одоо жишээлх юм бол эдгэр яг шилжилтийн насандаа байгаа залуучууд охид хүүгүүд бол тэр солонгосын нэг юуны урсгал байгаад байна шүү дээ. Одоо соёлын урсгал байгаад байна тийм ээ. Үгүйч хэллээ би энэ дээр юм. K-pop тийм ээ. K-pop гэж тийм K-pop гэж нөгөө сөрөг мэдээлэл гэдэг юмд хордож эхэлж байгаа юм л тоо. Тэгээд K-pop гэдэг урсгал одоо тийм ээ тэр нөгөө урлагийн урсгал. Тэгээд ер нь бол одоо hip hop гэдэг юм уу тийм ээ. Одоо тэр
рокч гэдэг юм уу, энэ нэг шүтээд байгаа нь бол одоо энэ чинь бол үндсэндээ апрагийн харуудаас гарсан хип хоп гэдэг ч юм уу, тийм энэ ийм юмнууд шүтээд байгаа нь ерөөсөө нөгөө үндэсний үзлийн орон зай гэдэг юм байхгүй болоод эцэг эхүүд нөр хүүхдтэй яг ийм юм нь л одоо хамгийн дээд юм шүү гэж ёс заншлаараа зааж өгдөг болсноос болж энэ хүүхдүүд юм оюуных нь орон зай одоо тийм ээ тэр итгэл үнэмшил итгэл бишрэл тийм ээ ингээд одоо энэ нь нөгөө шүтэн бичих үзэл итгэл бишрэлийн үзэл үзэл онолын орон зай гэдэг ийм юмнууд нь хоосроод ирэхтэй л дараа тэр адаглал тэр нэг K-pop шүтчихэл тэгэл одоо ингээд сэгсэгнээд л тэрнийг нь жоохон сөрөг талаас нь шөөмжлөхтэй тэрнийхээ хамгаалахын төлөө ер нь алдцхад бэлэн шахуул юм яриад ингээд нөгөө сошиал ертөнцөөр дайн хийгээд байдаг үзэл онлын дайн хийгээд байдаг юм болж шít. Тэгтэл бидний өвгдөөс яд гэхээр нэг юм хиймэр сөрсөл бадрах гэдэг юм юу байсан юм гэдгийг л одоо хүүхдүүдтэй бид хэлж өгч энийг ойлгуулж үндэсний үзэл гэж юу байгаа юм бэ? Үндсрэхэг үзэл гэдэг бол тэр одоо бие биений үгүйсэх үзэл тийм ээ. Үндэсний үзэл гэдэг бол ерөөсөө л дандаа энэ өвгдөөсийн аав ээжийнхэн ёс заншлын цаана байгаа энэ энергийн хуулийг зөв ойлгож авахгүй бол одоогийн энэ хүүхдүүд тэр K-pop, hip-hop дан л одоо уруу татагдаад байгаа хэмэл үзэгдлүүд болж штэ. Энэ уруу татагдах гэхүү, татагдах гэхүү тийм ээ. Ингээд нөгөө үндэсний үзлийн орон зайг учраас тэд нар чинь аль гоё гэснийг л одоо тааламжтай гэснийг л сэтгэл тааламжтай байгаагаа л одоо хүртэж ингэж аваад штэ. Сэтгэл тааламжтай байна гэдэг нь яаж байгаа юм гэхээр дотоод чуурлыг бал болгож өгч байгаа гэх юм штэ. Тэгтэл айдсын кино үзчихэд хүн сэтгэл тааламжтай байна гэж ерөөсөөч байхгүй. Үс хонзон ата хорслын кино үзчихэд хүн сэтгэл тааламжтай байна гэж ерөөсөөч байхгүй. Тэр яаж байгаа гэхээр нөгөө сөрөг даавар гэдэг юм дуруу татагчих жишээ тий. Тэгэхээр жишээлх юм бол энэ дээр адреналин гэдэг даавар бөөрөн дээрээс гарахад тэр бол урам зориг ёс зүй бүтээлч сэтгэлгээг тэтгэж яадаг. Тэгтэл адрено хорон болоод ирэх тэр нөгөө сөрөг үзэгдлүүдэд чинь уруу татагдаад энэ юм руу явчихад байгаа ийм л юм болоод байгаа. Тийм учраас хиймэр сүр сүлд бадраана гэдэг чинь ерөөсөө л дотоод шүрлийн дааврыг үндсэн долоон булчирхаан дээр ариун даавар болгож буюу бал болгож өгөөд тэр нь бол гурван судлаараа гүйгээд 10 хан гал гэдэг имийг нь асааж өгөө, тийм ээ. Энэ бол шашныч үзэл биш ба штэ. Энэ бол яг энергийн үзэл байхгүй юу? Тэгэхэд энэ цаашаа 3 3 хувилаад 21 нь дарих гэж нэрлээд байгаа 21 эерэг үндсийн шинжийн даавар руу шилжээд тэгэл одоо эдсийг нь буюу оюун ухаан ухамсарыг нь дэтгээд унах дараа хиймэр сүр сүлд гэдэг юм бадраад явчихдаг юм байхгүй. За тэгэхээр нөгөө сүр гэдэг нь бол одоо сүрийг үзүүлнэ гэж тийм ээ. Сүрд дарагдана гэж ингэж хэлээд байдаг байсан. За ингэхээр жишээлх юм бол наг цахийнхаан гал дээр зээхүү очтгүй нөгөө ураг овг нь тустай болох уу? Одоо эцгэрийн овгладаг учраас нагц хүүгийнхээ нагц дүүгийнхээ галын юу нэр нагц дүү нагц хүүгээ бол өөрийнхөө нөгөө ээжийнхэн төрхм гэсэн үг шүү дээ. Ээжийнхэн төрхмийн ахын дүүсийн гал дээр тэр зээх очдгоо байгаад байгаа шүү. Энийн яг өхөр нөгөө аавынхын овгоор овглох ёстой учраас тэрний хүүхдийнхээ сүр сүлдийн сүрийн дараж сүлдийн хазайлгана гэдэг ийм ойлголт байдаг учраас нэг цээрлүүлж гэдэг юм байсан. А харин хариуд нь нөгөө зээхүү нах цахийнхаа нэрэгд дал барьж мулждаггүй юм байгаа шүү. Тэгэхээр гал дал хоёр бол байнгын холбоотой байдаг учраас ягаад гэхээр галаар ирж байгаа мэдээлэл эрчмийн мэдээллийг гал бол өөрөө тэрнийг одоо муу энергийг муу эрчмийн мэдээллийг бүгдийг нь хуу хурааж аваад тэгээд тэр одоо хангал хаангал руу өгчих хэвээр ийм үзэгдэл юм. Тийм учраас тэр хоокэнсийн юмд бол мэдээлэл мөнгө гэж хэлээд мэдээлэл устгаад байгаа юм биш. Тэр бол ариус гад тэгээд тэр муу мэдээллийг байх хэвээр саврын аваачид хийгээд байгаа маань гэсэн үг шүү дээ. За тэгээд тэр байх хэвээр савны үе гэхээр одоо чинь дэлхийн халуун зүрхэнд оршиж байгаа магма гэдэг бол нүрс төрөгчийн атом молекул. Тэр хүний энэ дэлхийн хүн төрөлхтний муу сэтгэл ихтэй дэрх юм бол тэр гал өөрөнд дэлбэрдэг тийм ээ. Галан гал уйулна гэж ийм үзэгдэл болно гэсэн үг шүү дээ. Энэ хүнээс хамааралтай юм шүү гэдэг бидний өвдөөс бас тэр нэг эрт мэдээлэл өгсөн учраас энэнийг хиймэр сүр сүлд бадрахта энэнийг бас одоо
үр хоочтой маш сайн ойлгуулж анхааруулж өгдөг юм байс. За яг бидний үед бол нөгөө шашин сурт хүн хороод шашин хар тамхи хоёр бол адилхан хор юм гэж нэрлэж хаад бидний мэрэгд дээдс юм нь өвөө эмээг юм аа тийм ээ өндөр одоо өвөг дээдс үүд юм аа бол нөгөө комментарийн хувьсгалаар ингэж устгаж байхад нүгэл тэгж болдгүй юм аа гэж хэлээл тэгэл хаачдаг байсан. Ягаад гэдг нь хэлж өгөхөр нөгөөх нь шашин болох гээд нөгөө Монголын ахуй ёс заншлыг шашинтай холбоод байсан учраас шашин болоод ингээд энийг нь одоо ёс суртахуун олгодог тэр ёс заншлийнх нь цаад энергийн хуулийг зөрчөөд ингээд эхлэнгүүтээ энийг бол нам хааж ингэж яхата цаазалж ялж ингэж үж эннээс салгаж авсан байгаа шүү. Тийм учраас бидний үеийн хүүхдүүд бол нүгэл тэгэх юм бол ерөөсөө тэр хуульч тахдаг байсан, сахидаг байсан, сахилаг болгодог байсан. За одоогийн хүүхдүүд бол тиймгүй шүү дээ. Кристал ухамсар буюу талас ухамсартай хүүхдүүд гэдэг чинь ягаад нүгэл юм? Ягаад гэдэг асуултынхаа хариу заавал зөв овж ийц салдаг юм болоод байгаа учраас энэ дээр нь хүүхдүүдтэй зөв ойлголтоор хэлж өгөөд нөгөө үндэсний үзлийн орон зайд нь үндэсний үзлэг гэдэг маань ерөөсөө энэ ёс заншлын цаана байгаа ийм ийм энергийн хууль юм шүү, энэ нь сансрын хууль юм, ийм ийм одоо оюуны хууль юм шүү, энэ нь байгалийн хууль юм гэдгийг нь ялгаж салгаж өгөөд тэгээд энэ сөрөг мэдээлэлэр биш, эерэг мэдээлэлэр хангаж тэр сэтгэл гутрал гэдэг юмнаас нь салгаж тийм ээ. Сөрөг мэдээлэлд байгаалгаа хүн дандаа нөгөө депресс буюу сэтгэл гутрал гэдэг юм руу ороод яваад байдаг. Сэтгэл гутрал руу ороод явах дээр сэтгцийн нэмгэгт ороод учир шалтгаангүй ойлдог, ойрлдог тийм ээ, цамамдаг, барьжсэн утас юм хумаа шиддэг юм тийм ээ. Ийм одоо сэтгцийн эрүүл мэндийн гажигт орж байгаа үзэгдэл бол сүүлийн үе туулийн ихс чинь энийг явах байл гэдэг. Яаж аргалах вэ? Яаж хамгаалах вэ гэдгэл мэдэхгүй ингээл мөнгөнаад байгаа шүү. Тэгтэл энийг хамгаалдаг арга нь юусоо л энэ ариун чанарт ёс заншлыг зааж өгч явахгүй бол хамгаалах өөр арга байхгүй шүү гэж. Энэ нь бол гэрийн боловсрол хүмүүжлэр хийхгүй бол сургууль соёлын боловсролд бол найдахын аргагүй болж байгаа ийм цаг энэ гэрийн боловсролоо босгож энийг сэргээж аваа. Энийний цаана бол үндэсний үзэл буюу тэг шүтэн биших үзэл, итгэл биширл гэдэг юм байдаг юм а гэдэг ингэ байдаг. Тэгтэл одоо жишээлбэл могоо шүтэх ёс гэл ингэ байж байгаа юм тийм. Могоо шүтэх ёс гэж яагаад могоо шүтэх гээд байгаа гэсэн чинь зүгээр энэрл хайр гэдэг юмд л сургаж байгаа юм байхгүй юу? Могоог шүтээд байгаа юм биш тийм ээ. Тэгэхээр могоог энэрх ёс гэж одоо ингэж хэлдэг байж л гэсэн үг байхгүй юу? За энэ мэтэр. Тэгэхээр могоо шүтэх ёс гэдэг ингээд яаж могоог шүтдэг юм гээд ингэсэн чинь эд могоо алдчих болохгүй, остгож болохгүй, учир замраагүй тийм ээ. Тэргээр одоо тоглоом хийж болохгүй, тэр амьтны зовоож болохгүй. Жишээлбэл гэртээ ороод ирсэн байх юм бол тэгэнг гэл ингээд ёс заншил зааж өгдөг. Тэгэл гээ могоо ихтэй газар бол гэрээ тайруулаад үнс асах. Үнсэндээгээр могоо орж ирэх юм бол тэр бол зарлаг могоо. Ямар ч могоо үнсэндээгээр ордоггүй. Ганцхан зарлаг хийж яваа могоо үнсэндээгээр ордог байсан. Ингээд тэр зарлаг могоо хаанаас орж ирсэн бэ нүү? Үнсэндээгээр мөрийг хараад яг чигээр нь нөгөө тал руу нь гаргаж тавиад замын хойлог. Тэгээ хойноос нь сүү өрөг, зулай дээр нь сүү тусаа ингэж хэлж өгдөг байсан. Тэр могоо шүтгэх ёсоор тэр могоог одоо жишээлбэл галын хайчаар үлгэж болохгүй, төмөр хайч үргэж, төмөр юм үргэж болохгүй шүү. Модон шилбэрний язараар ингэж үргэж аваачаад тэгээд явах зүгийн чиглүүлээд гаргад тавь. Тэгээд араас нь сүү үргэ гэж тэмэ. Ингэж одоо нөгөөдгийг чинь хүндлэх ёс гэдэг юм хийж байгаа хүүхэд бол дотоод шүргэлдээ айдис гэдэг юм байдгүй тийм ээ. Тэр могоог тэгээд цааш нь өдчихсэн юм чинь байгалийнхаа нөгөө одоо энергийн хуулаар тэр могоо ч гэсэн одоо айдис хүүгээ цаашаа явж чаддаг. Харин нөгөө үлдэж байгаа хүүхэд маань бол нөгөө могоог ингээд цааш нь айлгалгүй зорчоолгүй тийм ээ хорын шахуулгүй ингээд явуулцсны дараа бол нөгөө могоо хүндлэх могоог одоо нэгсэндээ байгальтайгаа зөв харьцах тэр оршихуйтайгаа зөв харьцдаг тийм ёс заншлыг л хийгээд байсан. Ингээд чадсан хүний дотоод шүрлэн дандаа бал байдаг. Тэгтэл могоо гингүүт яагаад хамгийн маань агшичдаг юм байх юм бол энэ бол хор болж байдаг. Хүний дотоод шүрлэн. Тийм учраас дотоод шүрэл хор болж байгаа, сөрөг болж байгаа үзэгдэл болох нь хиймөрийг буюу сүр сүлдийг унгааж байдаг юм байхгүй. Ингээд энээс л хамгаалдаг юм ийм л бид нар хийж явах хэвээр. Хамгийн сайхан зүйл нь тэр нөгөө бөөнөрөн сайхан тэр одоо тойрон бүжгээ хийгээд бие биелгээгээ хийж хаад тэгээд уухаа хураага мөрөгчдөг. Хамгийн дээд зэргийг хиймөр бадардаг юм байсан. Тэхнээс одоо ганцаараа нэг овоод орчиж суучхууд ингээд суучгаад хиймөр бадрах болвол аруулаан очисноос одоо 10 дахин баг байна гэсэн үг шүү дээ тийм үү?
10 хүн гэдэг юм уу, одоо нэг 3 нахт очиж хад тэгээд одоо тийм ээ тэн дээр нэг хиймэр сүрсүлтэй мадраад дуу хайгаа нийлүүлээд тийм ээ ингээд одоо өргөсөн байхад бол хиймэр сүрсүлт гэдэг нь туйлын хязгааргүй бадарч байдаг юм, нэг кристалл болж байдаг юм юм шүүд. За тэгтэл бид нар нэг байшингаа тойрч өгшөөл, гэрээ тойрч өгшөөл, нэг бол хашаан дотроо нэг тойрч өгшөөл, нэг жоох юм өргөчөөл, хиймэр сүрсүлт бадраад байна гэвэл одоо энэ их өрөөс хэл болж байна. Энэ бол одоогийн залуучууд бидний үр хүүхдүүдийн оюуны хэрэгцээ, ухааны тэлэлтийг бол хийж чадахгүй байна. Сэтгэлийг нь юу гэсэн ариусгаж өгч чадахгүй байна. Ингийн бол энэ мухар сохор үзэл уу юу хоосон чанарын дайм болон шүү гэж хэлсэн юм. Ийм учраас бидний өвдөдс энийг ийм цаг ирэхэд ерөөсөө Монголын ах уу ёс заншилдан тулгуурл хиймор гэдэг юм буюу тэр энергийн хүчийг бадраа, энергийн хүчийг нэгтгэж тэгээд бадраа гэсэн энэ нь бол Монгол гэдэг нэр байхгүй юу ерөөсөө. Жишээлх юм бол бидний Монголын залуучуудаас тийм ээ Бээжингийн Олимпиад одоо хитэн тамирчид очиод ингээд оролцож байхад монголчууд тэнд нэг ойрхон учраас тэгээд визгүй зорчсон учраас маш чөлөөтэй боломжтой болгон очиж чадчихжээ. Тэгээд үзэж байж тэгээд тэнд одоо олимпийн алт мөнгөн медалийн төлөө тэмцээд унгуут нь тийм ээ тэнд залуучууд сууч гсэн тэр юм дотор нь одоо тэр олимпийн стадионууд дотор нь тийм ээ танкмууд дотор Монгол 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 гэж орилсаар байгаа нөгөө одоо тэр тамирчид тань асар хүчтэй энергийн ийм одоо тэтгэлэг өгөөд байсан байдаг шээ. Тэгж байгаа л бид нар чинь алт мөнгө хүрэл медальтан гуудтай тийм ээ олимпийн аваргууд 2 3 4-өөрөө төрөл тийм ээ 5 медальтан төрж ирэл үн чинь ийм хүчтэй Монгол гэдэг нэрний цаана ийм хүчтэй энергийн нэгдэл байдаг юм шүү гэдгийг л тэнд хэлээд байна. Тэгэхээр одоо жишээлх юм бол Хэмаран Бадраа гэвэл бид нар чинь одоо Монгол гэдэг нэг сайхан өрг хэлдэг. Тэгэхдээ хүний Хэмар Бадарч ах хэвээр ийм л юм байхгүй. Аа ингэж уухай өргөн гэсэн үг шүү дээ тийм ээ. Уухай Монгол уухай гэдэг ингээд өргөд ахтал бадраад байна гэсэн үг шүү дээ. Ийм юм байх юм. За ингээд уухай гэдэг ямиг бол маш сайн хийж явах юм бол хиймэр сүрсвэл маш их бадарч яадаг. Тэгтэл одоо яаж юм гэхээр дандаа хураал гэдэг уухай хийдэг нэг юм байгаад байдаг. Энийг бол бас баогийн лавгсраа гэсэн сэрүүн томглог байхтай уухайг шагаачд авч үлдлээ. Монголчууд хэрэглэхээ байлаа гэл ингэж хэлсэн. Энийний дараагаас уухай бол нэлээд их сайхан төрлөг болж гарч ирсэн. Энэгээрч монголчууд залуучууд мань бол их хиймэр сүрсвэлд нь бадарсан байдаг. За хураа гэдэг бол өөртөө авъя өгөөч гэсэн үг. Уухай гэдэг бол бусдад өгье аваарай гэсэн үг. Тэр нь тангиртэн өгье, өвгдэйцтэн өгье аваарай гэсэн үг шв. Ингэж яж нөгөө хөх торс юм уу юу хиймэрийн сүр сүлдийн бадрал гэдэг юм явагдаж байгаа юм шүү гэдэг. За ингээд энэ сүр сүлд гэж бас юм байгаад байгаа юм. Сүлд. Сүлд гэдэг нь бол орой дээр нь одоо асч явдаг, бадарч явдаг нөгөө Монгол, Монгал гэдэг гурван судал байгаад байгаа. Хүний биеийн дотор энийн дээшийг юм бадраад цацраад ирэхээр үндсэн гурван судал дээр бадарна. Хоёр алга нас тийм ээ зулай дээрээс нь ингээд бадрах нь шүү дээ. Тийм учраас дандаа Монголын одоо суу залгийн ухаан гэдэг бол алгаан дэлгэжээж ингэж одоо сайхан суу залям бадраах уу? Гурван судлаасаа гал бадрааж тийм ээ гэрэл бадрааж ингэж өгчээдэг ийм ёстой байсан юм аа. Ингээд нөгөө сүр сүлд нь бадарна. Тэгээ алтан соён бүний орой дээр заавал гурван салаатай дөл байгаад гэдэг нь зүгээр нэг тийм тохиолдлын зүйл биш. Энэ бол ерөөсөө өөрийн чинь одоо зулай дээрээс гурван судал тэгээд гараас чинь ингээд бадрах дээр энэ бол ёстой хүний нөгөө хөх торсын орныг вакуум биш дандаа ингүй хязгааргүй болгож өгч өгдөг ийм юм. Олуулаа нийлж уухайлах хураалах бол бүр илүү их хүчтэй өгчээдэг ийм юм аа. За ингээд энийг бол цахилж яваа цагаан бор соёолон гэж нэрлэж дурдсан байгаа. Энэ бол хязгааргүй хурдыг эзэмшдэг юм шүү гэдгийг хэлсэн. Ингээд хиймор гэдэг нэрний чинь цаана өрөөсөөр хурд гэсэн амлалт нууц байгаад байгаа юм шүү. Хурд гэсэн нууц. Тэгэхээр сансар октор гудч гэдэг юм уу тийм ээ? Ер нь орон зайг туулыг бол бидэнд хурд хэрэгтэй. Тэгэхээр бидний хурд бол ямар нэгэн унаа унж хурдлдаг хурд байна шүү дээ тийм үү? Жишээлбэл хамгийн хурд нь сансарын пуужин гэдэг бодоход 30 мянган км цагийн хурдтай дундаж яар тийм ээ? Тэгтэл бидний өөрсдийн хиймөр бадрах дээр
Гэрлийн хурд нас 6 дахин илүү хурдтай байна. Тэгэхээр гэрлийн хурд бол 300 мянган километр секундын хурд. Тэгвэл бидний хиймөрийн хурд гэдэг маань бол хамгийн эхлэх хурд нь сая 500 мянган километр секундын хурд байхгүй юу? Энэ бол уухайгаар л бадарч яддаг юм юм. Ингэж ч ил хиймөр сүр сүлд бадардаг ёстой юм аа гэдгийг бидний өвгдөөд хэлсэн. Тэгээ Чингис хааны хэлсэн үгий хашгараа уухайгаан хүчтэй төрөхгүй юу ч гэж тийм нэг гоё үг бий. За энийг бол бид нар дараа нь лайвын дараа энийг тавиад өгч болно тийм ээ. Энэ бичлэгийг энэ шингээлтийг нь тавиад өгч болно. За энэ дээр алтан дэдгэрийн дээр хэлсэн байдаг. Наадах чинь үнэн дээр байгаа. Энэ хөх Монголыг нүүдлийн соёлоор бадраах утгатай их цэгийн нэрэт их цэгийн алтан дээд үнний гэрээ гэдэг алтан дээд гэрээ гэдэг сутрын нүүрэн дээр нь ингэж байж байгаа эзэн их эзэн Чингис хааны хэлсэн үг гэж үгнээс гэж байгаа тийм ээ энэ дээр хэлчихэл тэгээ Тэнгэр чамд эрдэм хайрлаас Тэнгэс талайг хаг ярах мэт урагшлын чи дуухагаан бүү тасал хад чулууг ботлох мэт давшлан чи хашгараа уухайгаан улам чангар болохгүй юу хамцуу хормоо урагдан яваа чи хоошо үйл хэргийн хэм мэдэ жигүүртэйгэр илгээж ингэж хэлсэн баг. Энийг л ингээд одоо сайхан хэлэхтэл хүний одоо яг сэрэмсэр аянда бадраад ирдэг юм болтгийг энийг одоо тийм ээ маш яруу сайхан тодор ингээд уухаалаад ингээд өргөх юм болохгүй шүү тийм ээ. Дуу уухайгаан бүү тасал гэдэг нь шүү тийм үү. Хашгараа уухайгаан улам чангаруулахгүй юу чи хамцуу хормоо урагдан яваа гэж хэ тийм э одоо нөгөө вакуум болчоод ингээл нөгөө сэтгэл готрол үндэсний үзэл гэдэг юм байхгүй тийм э энэ тэнхийн одоо янз бүрийн хүүхдүүд маань энэ рүү алдагдчихж байгаа ийм үед бол бид нар энэ хаа дэцхийн хэлсэн үгийг л энэ штэ тийм э хамцуу хормоо урагдан яваа чи гэдэг энэ ингэж дараатж ядарч яваа чи гэсэн үг л гадаа штэ тийм э хоошо үйл хэргийнхээ мэдэг жигүүртэйгэр илгээ гэж нөгөө Стивен Хокинс хэлсэн мэдээлэл мөн юм шүү гэдэг энд хариу өгөөд нь шүү дээ тийм үү хоошо үйл хэргийнхээ мэдээ жигүүртэйгэр илгээ үр хоочсийнхан төлөө сайхан ерөөл хэлж байгаа тэгэд араас нь уугаан хүчтэй түрээдэг тэгэх юм бол энэ чинь нөгөө мэдээлэл мөнгө гэдэг юу ясаар тэнгэрт очиод энэ байнгын мэдээлэл болж ингэж Монголыг дээ хиймөрсөл Монголын хөх Монголын хиймөрсөл сүлтэйг бадрааж өгдөг юм шүү гэсэн үг байхгүй юу. Ингэхдээ одоо энэ цагт моныг харуулаад өрх хүлийн чинь тараан шүү гэж хэлээд байгаа. Нөгөө устгалын 16 арга буюу зэрлэг саксакууд чинь гарч ирээд дэлхийн 3 хүний 2-ыг устгах бодлого явуулнаа гэд ингэж хэлсэн тийм ээ. Ийм цагт бидний өвгдөөс хэлсэн байгаа юм. Хашгараа уухад хийгээд байх юм бол бид нар яах нь а моныг харлуулахгүй байх нь шүү дээ. Моныг харлуулахгүй өрх хүлийг тараахгүй байх нь шүү дээ тийм үү. Ингээд үр хойчсийнхэн төлөө бүз хүүхдүүдтэйгээ нийлж байгаа тийм ээ. Ахын дүүсээрээ нийлж байгаа цайхан уухайгаан өргөчих юм бол жинхэнэ бидний хиймөр сүрсүлт гэдэг юм бадарч байгаа шүү. Энэ бол одоо дээд зэргийн хиймөр сүрсүлт юм бадраач байгаа юм зүйл. Одоо бид нар хариутай ч гэсэн ямар хашаандаа хариу гэдэг нь гэж байхгүй. Хашаандаа гараад хүүхдүүдтэйгээ сайхан тойрч зогсож байгаа тийм ээ. Сайхан ирүүлэн альтгаж байгаа уухай гэдэг нэг гурван удаа сүмгэлт сайхан уухалаад өгөх юм бол тэгээд болох гэж өгнө шүү дээ тийм ээ. Ингиж Монголын хиймөр сүрсүлтийг бадраах юм бол нөгөө зэрлэг саксакуудын эсрэг торлог саксакийг тавиарэ гэж хэлсэн. Өвөг дээдсийн гэрээг бид нар илүүлэх гээд байгаа маа гэсэн үг шүү дээ. Ингээд шиний нэгний өглөө нарам мандахад байгаа байгаа газараас монголчууд гадаа дотоодд байгаа бүгд тийм ээ. Монголчууд яаж ч хоригддггүй юм шүү гэдэг дэлхийд гайхуулах юм цаг бидэнд бас боломж байгаа юм гэсэн үг тийм ээ. Шиний нэгний өглөө бүгдээр нарам мандахад л ёстой байгаа байгаа газараас уухай урагж явах хэрэгтэй. За энийг бол сүүлийн хэдэн жил бол оваа сайхан хийж байгаа. Өшөө хүчтэй хиймээр бид нар ингэж энэ коронавирусыг устгадаг тэрээр хэрцэн долгисхийн асар хүчтэй болгомоор байна. Чин сэтгэлээсээ хиймээр байна. Тэгж чадах юм бол бид нар жинхэнэ Монголын хиймэр сүрсүлтийг хөх хиймэр сүрсүлтийг бадрааж өгөх гэдэг юм аа.
хөх хиймэр сүрд бадрах юм бол зэрлэг саксакийн эсрэг нөгөө торлог саксак гэж хэлсэн нэтрийн айнаар буюу хөх торсын эрчим гэдэг нь бол жинхэнэ хиймэр болж хурд болж бадарч ингэж коронавирусыг устгах юм бол боломжтой гэсэн үг шүү дээ тийм ээ. За ингэхдээ ер нь бол бидний хиймэр сүрсүлд гэдэг энэ юм бадарх дээр ингэж л бадарх ёстой юм шиг. За тэгэхдээ бидний одоо энэ цагт бол яаж яах гэхээр нөгөө хоосон бус үлэмжийн чанар гэж хэлдэг тийм ээ. Үлэмжийн чанар гэдэг бол энэ болж байгаа юм. Хүн төрлөختөн бол одоо шашны философи буддын гүн ухаан бол хоосон чанар гэж нэрлэдэг байгаа. Хоосон гэдэг нь яах вэ гэхээр ерөөсөө хүний усан мэлмид харагддггүй тэр эрчмийн бүрдлийг хэлээд байгаа шүү дээ. Тэгэхдээ энэ бол хоосон биш юм шүү. Амин чанараас ч нэгтэй юм гэж хэлээд нөгөө амин чанар дээнхэ гэдэг юм чинь хиймэр сүрсүлд болоод бадраад ирэх терэн хязгааргүй ингүү вакуумд болдгоо ийм юм болж ич нөгөө зэрлэг саксакийн эсрэг Монголын их гэрэл сацарч ийж энэ аюулаас айдис хөөцсөөс биднийг салгах болно. Монголын цагаан сараар бүх монголчууд байга байга газраас өглөөний нар нар уухаагаан өргөх юм бол дэлхийг дөрөгтл уухалах юм бол коронавирус баяртай гэж хэлэх гээд байгаа юм шүү дээ. За ийм юм. Тэгэхээр нөгөө коронавирусын долигсол маань бол коронавирус бол нэг хэрцгийн долигсол буюу шуумны резонанс гэдгээр бол тийм ээ. Ер нь нэг 20 хэдэн хэрцгийн долигсолд бол нам зохиолоод унж байна гэдэг шинжлэх ухаан баталчаад байна шүү дээ. Тэгэхээр энэнийг бол нөгөө бидний эвлэлтэн нэгдэлтэй ямар хүчтэй вэ гэдгийг харуулах юм бол бид нөгөө бие биенээ тэгээ чин сэтгэлээсээ энэрл илэрл гэдэг юм аа холбогдож байгаа. Тэгээд ухаагаан өргөчих юм бол энийг одоо ёстой дээд зэргийн одоо өргөж чаднаа гэсэн үг. За ингэхээр нөгөө цагаан сарын битүүний орой гэдэг чинь энд яах ёстой вэ гэхээр бид нар нөгөө шиний нэгний өглөө жишээ нь хүм болж мандан бадрахын тулд битүүний орой хуучныхан одоо ёс заншлаар бол тийм ээ. Өвөг дээдсийнхээ ёс заншлаар шинэ битүүний орой бол битүүрнэ гэж тийм ээ. Битүү хагарна гэж 12 цагаас өмнө одоо битүү хоолнуудаан хийж байгаад одоо бууз хоошор бима хийж байгаад ингээд битүү хоолн дээрээ орой нон ирж ингэж одоо бид нар бол хайл хэсэг хоритой байгаа учраас битүүний орой одоо ёстой сошиал ертөнцөөр ороод за нөгөө муу үг хэлэлцсэн муухай үгээр харилцсан тийм ээ гомдлсон тийм ээ ян зүрийн одоо жоохон сэтгэлээ хямраасан тийм ээ гомдол хямрал байдгийн бол та хүнд муу үг хэлцсэн байх юм бол тэр битүүний оройныг бүгдийн сайхан цайруулад битүүний орой тэр байтхан монгол хүн бүх өрөөнд цайруулад тийм ээ энэ үр цайруулна гэдэг чинь бэ ихэл сэтгэлийн үр гэж нэг юм байна шүү дээ тийм ээ энэ тэгэхээр нөгөө одоо чинь хүнээс мөнгө зээлсэн бол тэрнийг бүгдийн цайруулдаг юм ёстой байлаа. Одоо бол яг хэрэг энэ өрг гэдэг юм айцгүй ингээд одоо амьдралын зориг юм шиг болгочиход байгаа юм байна шүү дээ тийм ээ. Энийг нь цайруулж хаад тэгээд үгийнхэн одоо тэр үрийг цайруулж хаад хамгийн сайхан чин сэтгэлээсээ ерөөлөн хэлэлцээд одоо бид одоо эн өнгөрсөн жилдээ та битэр ингэлээ шүү гэдэг одоо тийм ахын дус нээлдэг юм уу тийм ханд нөхдүүд нээлдэг юм уу ингээд одоо танд би буруу үг хэлсэн бол муу үг хэлсэн бол тийм ээ танд би нэг жоохон гомдчихсан явсан одоо тэрнийг одоо би цайруулж байна аа ч гэдэг юм уу та намайг гомдоосон байсан та одоо намайг өршөөгөрэй гэдэг юм уу тийм ээ та надад гомдсон байсан та намайг одоо өршөөгөрэй би танд гомдоосон юм хэлсэн бол энийг нь одоо цайруулж явнаа гэд битүүний орой тэрнийг битүүлээд тэгээд хаглаад тэгээд шиний нөгөө өөлөө шинэлэг цагаалхтай сэтгэлийн одоо цайтл зэр сүү шигин ариун цагаан сүү шигин сэтгэлийн цайтл нэг арилгаж чадсан байдаг юм юм биш. Тэгэхээр дотоод сэтгэлдээ нь ерөөсө гомдлгүй болж чаддаг, айдсгүй болж чаддаг, тийм ээ? Сөрөг төлөвгүй болж чаддаг байсан ёс заншил бол энэ сар шинийн баяр байсан юм шүү. Тэгэхээр энийг бол одоо бид нэг идэж уух хил баяр болгоч чад байдаг. Нөгөө үгийн цэнгэл гэдэг юмд ерөөлийн далаа гэдэг юм цалиглуулж дэлхийд оршихуйхан засаж залруулдаг ийм юм аа хийж чадхаа байжжээ. Ийм учраас бид хар оюунчил гэдэг юмда одоо бол сөхөрхөөр ийм байдал хүрчээ шүү дээ. Тэгвэл нөгөө зэрлэг саксакуудын хийгээд байгаа хар оюунчлийг чинь торлог саксаат ингэж ялдаг юм аа гэдгийг л дэлхийд нэг гайхуулаад өгсөн тийм ээ. Тэгэх юм бол бид нар тэгэл одоо хинбэ гэдэг нь тодорхой болно. Энийний дараа Монгол үндэсний
нүүдэлчний соёл үн эргэншил рүү бүгдээрээ дэлхийн лагерлах гад тийм ээ дэлхийн энэ дэрж ариун сайхан чанарыг авах гад бид нар лөө зоригдөг зоригддаг болох нь байж тийм ээ энийг бид нар сар шинээрэн хийж явах хэрэгтэй юм л одоо ёс зан шил юм шүүд за ингээд сар шинээр дотоод сэтгэлдээ ямар нэгэн гомдол гутралгүй айдас уур уцааргүй болж энэ битүүний өрөө тэрнийг нь битүүлж аваад хагалж аваад ингээд цайруулж аваад цагаан сарынхаа шиний нэгний өглөө цагаан эсхийн гаднаа над эсхэд дэвсэж байгаа тэнгэр дэлхийдээ уухагаан өргөд ингээд сайхан шин Монгол гэдэг юм дэлхийд зарлах болтой бай. За энэ хөргөд би өндрлээ. Асуулт хариулт байвал ярилцъя. Гурван төрлийн уухай байгаа. Цэрэг маягийн уухай тийм ээ. Уртын дууны уухай гэдэг чинь бол ёстой дээд зэргийн Монгол хүний хиймэр сүрсэлдэг дээд зэргийн бадрааж өгдөг. Дамаан олон улаан нийлж уухайлна гэдэг бол одоо баржиг найранд бол тэм төв халахын найранд бол дуудуулаад найран дээр дуудуулаад араас нь дандаа уухайн дүрлэг гэж хийдэг шүү дээ. Ингэхдээ л нөгөө хиймэр сүрсэлдэнд бадраал тэр нь хэдэн жилдээ насан туршдаа тийм ээ. Гүй ядахтаал бүтэн жилдээ одоо хиймэр сүрсэлдэнд бадарч явдаг байсан шүү. За өвдөгний үе рүү хатах нь гэдэг чинь за эн чинь л одоо нөгөө хиймөр сүрсэл дороотод ирэх терэ шагаанаасаа авахуулаад нөгөө хиймөр нь байхгүй болол энийг Чингис хааны хэлээр бол айлцсан альдурт Монголын төр имэлэн гэдсэндээ тэмэрх хэрэг гэж хэлсэн байдаг нөгөө хиймөр нь байхгүй болчоор гэж хэлээд байгаа шүү за энэ бол лустай холбоотой гэж хэлээд байдаг тийм ээ Лус гэж юу хэлээд байгаа юм хэрэг усны атом молекулын хэлхээс чинь уу юу хөх торс чинь хөл доогуур чинь байхгүй болчиход энэ шүү. Ингээд нөгөө итүгэн байгаль ижийн хямраасан хохироосноос болоод байдгийн шүү. Тийм учраас онгон байгальдаа очиж уурчлалтаан гой тийм ээ. Аа тэгээд онгон байгальдаа ерөөл сайхан илгээ тэхэр аяндаа хиймэрз бадраа дэр нэ гэсэн юм. За өвдөгний уу юу хатгаад байвал ухамсарын төвшөнд бол энэ тийм ээ. За ингээд энэ нь бол яах вэ гэхээр ерөөсөөл одоо юу гэдэг лээ хөгшөрч өхдөггүй хөшиж өхдөг ээ гэж залуучууд хөдөлгөөн дутагдал ингэж байгаа л хэрэг байхгүй юу тэгээд энэ дээр яг хавар ингээл одоо кальц цайр ихтэй нөгөө царцаам уу юу монголчууд стүүжин гэж ярьдаг тийм ээ энийг бол одоо монголын шир тагалцаг одоо хаа хамаагүй хог дээр хайдаг болсон хавар болгон цагаан сарын дараа буюу хаврын дунд сарын гарахын үед одоо энэ мал юу мах гисхийн үед бол шир тагалцаг хүрийн тийм ээ тагалцаг яг хоньныхаа хоньны манайхаа ширийг сайхан хуйхалж байгаад тэгээд тэрнийг сайхан чанаад одоо битүү чанагч тэгээд царцаам гээд ингээд чанаа нэг юмсандоо ясныхаа кальц цайрыг сайн нөхөж авах гэсэн үг шүү дээ тэрнээс одоо кальц цайр идэл тэрнийг нэг одоо хүчтэй эмийн бэлтгэл болгоод өгсөн тэрнийг идэл тэгэл яс ургалт гэдэг юм болоод явдаг юм биш үү Тэгээд одоо хуучин настайч бол тэр нөгөө данган дотор нь одоо ус буцлагч дотор бориг тагийг бүс халах төх юм бол таны тэр өвдөг юу гарч нь өвдөг таа гарч нь гатгаад байгаа юм байхгүй болно гэсэн хөдөлгөөн хамгийн болно тийм ээ юм. За ер нь бол авэ тарин гэх юм бол энэ ерөөлөл байхт л одоо тэр сайхан болно тийм ээ юм. За энэ асуулт зүгээр талархал байна. За хаг яллаа. Зэнзээ. Зэнзээ чи германоос ороод ирдэг үү? Аа. А зэцгээ тийм ээ зэнзээ зэцгээ. Амар байна уу? За амар байна. Амар байна уу? За сая чи ярьж ярьчлаа шүү дээ тийм ээ. Ингээд одоо нөгөө цагаан сар болгоноор ингээд зөг мөр гаргана гээл нэг тарын уншаал ингээд гүгээд идэх чинь бас нэг тийм чи мундаг чи юм биш байгаад байгаа. Тэгээд сайхан болдог байсан бол одоо бид сайхан болох л боллоо. Ерөөсөө л яаж юм тийм ээ. Зөг мөрөө гарга гэхээр бид нар чи тэнгэртэл зөг мөрөө гаргадаг ийм л байсан шүү дээ. Тэгээд ерөөлийн далаа цалиглуулаад өргөлийн дээдийг өргөж идэг ийм л байсан. Яах вэ мэдээж энэ уламжлал ёсоороо ингээд сурчсан болох теэр одоо хаашаа юм цаг зүг мөрөн гаргана гэдэг хэмэрийн зүг гэж хэлж байгаа.
хийм өрийн зүг гэдэг чинь хааш юм ерөөсөө дээшээ бадрахыг хэлээд байгаа юм тийм ээ. Тэрнээс одоо 8 зөгсч биш юм шүү дээ тийм ээ. Бид сансраас гарч сэтгэхгүй байх тийм үү. Дандаа энэ дэлхийн дотор сэтгээд юм зүг чиг гэдэг юм чинь бидний энэ дэлхийн дотор байдаг зүг шүү дээ тийм ээ. Тэрэс бид сансрын оюунаар буюу тэнгэрийн оюунаар сэтгэхээр бид зүг чиггүй буюу цаг хязгааргүй юм шүү дээ ийм юм. Заавал зүгэн гарах гэдэг нь заавал шиний нэгний өглөө хиймөрөн бадраа тэр чил зүг байхгүй юу. Тэрнээс нэг байшин тойрох ч юм уу нэг гэр тойрох бол заавал зүг биш ээ. За мэдээж зүг чигэн гарахта тарин уншна гэдэг нэг явж байгаа шүү дээ тийм ээ. Тэр ёсоор нөгөө буддын шашин бурхны шашинтай бол тарин уншихтаа одоо зүг чигийн тарин гэдэг одоо би тэрнийг бол тэр болгон хэлж мэдэхгүй. Зүг чигэн гарахтаа одоо энэ жил та модон цуусан бол тийм тарин унш, уулан цуусан бол тийм тарин унш гэдэг. Энэ тариныг уншиж явахтаа нэг амьсгаагаар 21-ээс дээш унш. Тэгж чадах юм бол хиймэр чин зүг чиг хиймэр чин бадраад байдаг байхгүй юу? Тэрнээс зүгээр ямар ч хяналтгүй одоо юу гэдэг юм тийм ээ? Дагэний хүмүүс маань бизнес ухаа гэдэг тарин. Жишээлбэл усан цуудсан үнийг уншихэд байж гэнэ гэж боддог тийм ээ. Яг би тэрний сайн мэдэхгүй юм шүү. Тэгэхээр дагэний хүмүүс маань бизнес ухаа усан цуудсан хүн энийг уншаад яваадаа тэгээд ингээд зүг чигээ гаргахтаа гэдээ ингээд байдаг л та. Тэгтэл энийг дагэний хүмүүс маань бизнес ухаа дагэний хүмүүс маань бизнес ухаа 2 3 уншижсэн нь дахиад амсгалан ямар ч хяналтгүй. Дагэний хүмүүс маань бизнес ухаа ингээд дэвэл хиймэр ерөөсөө батардаг. Харин чивчэртэл юмсгаан дотаад омдагэний хүмүүс омдагэний хүмүүс гэдэг ингээд 21-ээс дээш уншаа явуучих юм бол энэ чи хиймэр бол батраа явуучдаг байхгүй юу. Хамгийн чухал нандин юм тэр цаанаа байгаад байсан энэ юм байна. За тэрнээс тий хий судалчин дотроо бөгдөөгөө болдог. Тэгэхээр гадагшаахан хиймэр болоод бадарчээд ийм юм шүү. Энийг л сайн ухаж ухамсарлах хэрэгтэй. Тэгэд ямар тарин унших вэ гэдгийг би тэр болгоо хэлж мэдэхгүй шээ. Тагилгүй яах вэ? Сайхан сэтгэл, эерэг сэтгэл гээгээр тийм ээ дотоод шүрлэм бал болгоод ингээд өгөх юм бол дотоод галчин бадраа тэр ингээд энэ нөгөө амьсгал тариныг нөгөө уухаа хийгээд байгаа юм тийм ээ. Одоо тарин унших бол 21-ээс дээш нэг амьсгаанд уншигээд байгаа. Энийг хийгээд уухайг маш уртаар тэгмэ маш хүчтэй ингээд уухалаад ирэх юм бол нөгөө хий судлын бөглөө гэдэг чинь дотроо 506 сав ихтэндээ гацаа бөглөөгөө болоод ирэхээр хиймөр болоод сэргээд хиймөр гэдэг нь цаашихан энгүй хязгааргүй болоод кристалл болоод бадарч идэг юм байхгүй. За сайхан сэтгэл гэдэг нь бол мэдээж гол төжээлэн хүний дотоод чүрэл эерэг даавар эерэг гармон болж ийж тэгжээд нөгөө сэтгэл чинь сайхан болдог ариун болдог тэгмэд гал нь бадарч идэг нөгөө сэрэмсэр гэдэг юм нь одоо ажиллаж ийж хиймөр бадардаг байхгүй юу. Тэгэхээр сэрэмсэр ажиллаад ирэх андарш байхгүй танд хэд сайхан уухалаад өнгөч юм ингээл нэг өсттэй толгой чинь тийм ээ нөгөө хүний чинь шар ус ингээд нэг сайхан ингээд нэг сэргээд нэг босоо бадраад ирдэг юм да. Тэгэд хүн айхараад энэ нэг юм өдөрдөг сөрөг төлөвт ажиллахаар нь хор болоод ирэхдээ нөгөө сэрэмсэр гэдэг юмны ажиллахаар мэдээд идэг эерэг төлбөр мэдэрдэггүй тийм үү. Тийм учраас нөгөө уртын дууд сонсох юм уу ухаа өргөхтэр чинь ингээд аяндаа ингээд үсчил гээд тийм ээ ингээд сэрэмсэр нь хөдлөөд ирэхтэр үс чинь өрвөгээд байгаа юм шиг тийм ээ ингээд нэг энерги нь долгигсэл нь мэдрэгдээд ирдэг юм. Ингээдж хүний хиймөр сэрглээ бадарлаа гэж хэлэх юм шүү дээ. Ариун чанараар шүү дээ тийм ээ. За муу сэтгэлээс урган гарч байгаа бүхэн нүгэл юм сөрөг юм бодоход бодоход л шууд муу сэтгэлийн карма буюу үйлийн үр боловсрдог тийм ээ үнэн тийм дотоод шүрэл чинь муу сэтгэл гэдэг нь дотоод шүрэл хор болохыг хэлээд байгаа нүгэл гэдэг чинь дотоод шүрэл хор болохыг л хэлээд байгаа юм тийм ээ боин гэдэг манд дотоод чүрэл бал болохыг хэлнэ тийм ээ. Ариун чанар гэдэг манд дотоод чүрэл бал болохыг л хэлнэ. Хэрвээ та муу сэтгэл гэдэг юм уу? Хүний хов хүний муу сэтгэл бол нис ваан нис гэж хэлээд байдаг ш тийм ээ. Карма гэдэг нь болох терэг нийтийн муу сэтгэл уу нийгэм гэдэг үг байхгүй тийм ээ. Ингээд явчих терэл нөгөө одоо нэг сошиал ертөнцийн дандаа л ингээд зөвхөн уралдуулаад явчих терэл нөгөө карма бүрдүүлчихэд байгаа ш. Тэгэл ингээд одоо өлсөөл чаддаг шал
Тэгээд дандаа тэгээд байдаг. Тэгээд нэг хар оюунчлыг тижээгээд байдаг, тижээгээд байдаг. Өнөө зэрлэг саксаакийг тижээгээд байгаа юм тийм шүү дээ. За тэгвэл торлог саксаакийг тижээ. Энэ нь ерөөсөөр ерөөлийн далаа цалиглуулдаг. Сайхан сэтгэлийн үгэ харамгүй сайхан илгээж бай гэсэн үг шүү дээ. Тийм ээ бие биендээ илгээж бай. Ингэж яж ил нөгөө цагаан сар буюу цагаан гэдэг чинь юу гэдэг вэ? Кристалл болохыг хэлээд байгаа юм шүү дээ. Ийм болно. За ер нь хийж байгаа нөхцөл болгондоо л ерөөсөө цаг ирээдүй хооч сонлон да тийм үү? Мөнгө тэнгэртэн залбирч байснаар зал барьна гэж байгаа шүүд. Зал барьж байснаар залбирна гэдэг чинь бол энерги түгжихийг хэлдэг юм бохгүй юу? Вакуум пре хэлнэ гэсэн үг шүүд. Харин зал барьна гэдэг чинь бол энергийг хязгааргүй болохыг хэлнэ гэсэн үг шүүд. За бясалгал гэдэг бол энжин ашийн Монголын нууц тавчаа хөх судар гэдэг болгож буюу энжин ашийн хөх судраас буюу буддын гүн ухаанаар Монголын өвөг дээдс нэвтэрснээр шарын шашин буюу бурхны шашин Монголд дэлгэрснээр гарсан үг юм. А хуучны эртний Монгол хэлэнд бол суу залийн ухаан гэж хэлээд байгаа юм баггүй юу? Энэ Тэр суу залийн ухаан бол байсан. Монгол хүн ерөөсөө хүн төрөлхтөн бичиг соёлгүй байхдаа дандаа тэр дээрээс энэ бясалгалын аргаар буюу суу залийн ухаанаар суралцж байсан юм байхгүй. Энэ зөм бэлэг авдаг, сов бэлэг гэдэг юмар өөрийг нь хяндаг, засдаг. Тийм ээ тэр байгалийн хуулинд захирагддаг байгалийн оюун захирагддаг, сансрын хуулинд үгүй сансрын энерги хуулинд захирагддаг байхдаа ерөөсөө тэр дээрээс суралцдаг л тийм л үндсэн суралцах тун тавьсан. Энэ боловсрал гэдэг нь бичиг соёл бий болсноор да энэ сүүлийн 100 жилд хүн төрөлхтөн бичиг соёл дээр соёлын бичгийн боловсрал гэдэг нь нөгөө боловсролын систем гэдэг юмараа авснаар энэ бол нөгөө дээрээс суралцдаг арга буюу бясалгадаг арга мартчихжээ гэсэн үг шүү. Үндсэн арга нь ерөөсөө тэр юм гэсэн үг. За энэ нөгөө цагийн байдлаас болоод эн чин одоо бид нар энэ Монголоос энэ хичээл хийх гэдэг Америк төвд амьдарч байгаа улсууд та бол шөнө 11 цагийн үед ч юм уу ингэж хийх гээд байгаа. Маргаашнаас за энэ сар шинэ гарангуут одоо энэ зар тавигдана. Нөгөө Монгол улс төр мөн зар тавигдана тийм ээ. За Европт байгаа нь бас нэг бас арай өөр байгаад байгаа тийм ээ. Нөгөө нэг 12 цагийн зөрөөтэй 6-аас 8 цагийн зөрөгтэй ийм ялгаа байгаад байгаа. Тийм учраас бүсчилсэн Аз, Европ, Америк гэсэн ийм гурван бүсчилгээр хийх гээд байгаа шүү. Тэгж хийвэл ер нь бас хүмүүст их сайн өрөцтэй юм уу? Та бүхэн тийм ээ. Тэгтэл бидний чинь өдрөр бол Америкийн шүүн болж таарчад байгаа юм байна шүү. За, амар байна, амар байна уу? Боогийн талаар дэлгүүлж яг зорилго нь юунд оршиж байна вэ? Одоогор соён гэгэрүүлэх хүн гэж ойлгож болох уу? Боо олширч байгаа юм юутай холбоотой вэ? Уг нь соён гэгэрүүлэхч үед язгуураас нь төрсэн гэгэтдүүд байсан. Ийм ёстой юм. 300 жил боо мөрөглөсөн салж буюу буддын шашнаар яваад сүлд нь намаар яваад ингээд бид нар боо мөрөглөсөн салсан. Энэ бол хажраас сална гэж хэлдэг. Ингэснээр бөө мөргөл одоо иргэд хажир гэдэг мань удамшил зөв хүчндөр амьдрал байдаг нь хажир үнэн гэж хэлсэн байдаг. Энэ нь удамшил гэдэг шүү дээ тийм ээ. Нэг ингээд тасралтгүй яваад байсан зөв хүчин гэдэг нь дандаа эерэг чанар буюу ариун чанартай байсан учраас гэсэн үг шүү дээ. Нөгөө дотоод хүрэл нь бал байсан учраас гэсэн үг. Одоо бид нар энээсээ 300 жил одоо Монгол Угсаатан энээсээ нөдөлж тасарч хаад 90 оноос хойш буюу үндсэндээ 2000 оноос хойш энэ нь бол шашин суртахуун шүтэх үзэл бол үндсэн хуулиар хамгаалагдсанаар энэ бөө мөргөл иргэд сэргсэн бөө мөргөл олширч байгаа нь бол тэнгэртэй холбоотой юм. Дээд оюун буюу өвөг дээдсийн мэдээлэл тэнд мөнгө байгаа. Тэр бууж ирэхдэрэн онгод гэдэг хэлбэрээр бууж ирдэг. Тэр онгодууд одоо үр садан бушуухан таньж холбогдож нөгөө төрүүний хүний асуултан дээр хэлдэг. Дээрээс суралцдаг арга ухааны чинь зааж өгөх гэдэг гэсэн. Тэгэхээр яасан? Дэлхийн хүн төрөлхтний
номоос буюу бичгээс суралцдаг ном соёл бол үзэл онлын дайм болчихсон. Ингээд шинжлэх ухаан хүртэл яг туйлын үнэн гэдэг юм олохоо байцсан тийм ээ. Дандаа худлаа шинжлэх ухаан болцсон учраас дээрээс өгөгддөг тэр зөмбөлгийн совгаар өгөгддөг тэр мэдээлэлтэй бид нэр холбогдох юм бол до бөөзөн бүгцэн гэдэг бол хүн болгонд байдаг юм шүү. Харин улаач гэдэг бол өөрийнх нь удам өгсөнаас генетикээр юм буюу нөгөө ээж авын 44 22 22 44 хором сомор кодлогдож төрдөг учраас улаач гэдэг юм бол заавал өөрийнх нь үүгийг гүйцэтгэж болох хэрэгтэй болно. За ингэхээр энэ нь бол одоогор бол бөөнөр мөн соён гэгэрүүлж байх ёстой байтал одоо яах вэ тийм ээ? Ерөөсө бөөч бай, ламч бай ялгаагүй тийм ээ? Соён гэгэрүүлж байх хэрэгтэй. А лам явгаар юм. Номын соёлоор соён гэгэрүүлж байх хэрэгтэй. Бөө юу юм тийм ээ? Зөм бүлгэр буюу тэнгэрийн соёлоор соён гэгэрүүлж байх хэрэгтэй. Энийг л алдчихад байна. Аль аль нь алдчихад ш. Тэгээд мухар сохор үзэлтэн болгодог юм уу? Нэг бол арилжаар 8-ааны хэрэгсэл болгоод байгаа. Иннээс л бид нэр одоо буруутчаад байгаа юм баггүй юу? Тэгэхээр нэгэнтээ хажир тасарсан учраас мэдээж зөм бэлэгтэйгийн дээд оюунтай холбогдохын тулд бидэнд суу залийн ухаан гэдэг юм хэрэгтэй. Суу залийн ухаан бөө зөм бөх зөм гэдэг хоёр имийг бид өөрсдөө сэргээж өгөх ёстой. Тэгээд окторгуйчцэн газарчцэн гэд ингээд нөгөө окторгуйчцэн газарчцэн хоёр маань бол хөгжөөд ирэхлээр хов хүн бөх зөм бөө зөнгөө хөлдгөөд хөгжүүлээд өгөхтэр окторгуйчцэн газарчцэн хоёр хөгждөг окторгуй газарч хоёр зөм хөгжөөд ирэхээр долоон дэд эцгийн зөм өөрөө чинь тэтгээд ундаг ийм байгаад байгаа юм шүү. Тэгжээж бид нэр жинхэн нөгөө бөө мөргөл маань нөгөө бөө маань удган зайран гэдэг энэ анхын шатны одоо томилогдод төрсэн улсууд маань бол цаашаага соён гэгэрүүлэгч болох ёстой юм. Даанч одоохондоо соён гэгэрүүлэгч биш. А тийм ээ. Янз бүрийн үзэл онлын дайнд төрөө дампуурад ингээд зөвхөн онгоддоо хүлэгдчихэд мэдвэл зөвхөн эрчим суралцдаггүй юм болчиход байна. Их засгийн эрчимд нэгдэж чадахгүй юм болчиход байна л гэсэн үг шүү. За яг үнэ. Тийм. Заавал лам хуур гэхгүй, заавал бөө гэхгүй өөрөө өөрийн засдаг чадвартай бай. Тэгжээж л та тэсэж магад гарна шүү гэж тэнгэр үзэл хэлээд байгаа юм шүү дээ, тийм ээ. За ингээд энэ нь яг үхээр буддын гүн ухаан бол хураагаад алтан ганжуур данжуурыг хураагаад хураах програмтай компьютерт өгөхөд соо хам гэдэг үг юу? Өөрөн хөгж гэсэн үг л болж дурагдсан байдаг. А библ судрыг хураагаад үзэхдээ математик болоод буюу тоон код болоод нөгөө 10 цифр маань ингээл ээлжлээл тоон код болоод урсдаг гэсэн юм судалгаа байдаг шүү дээ. Тэгээд ийм метр нөгөө гүн ухаангүй зүгээр нэг мохор сохор үзлэр хүн төрлөختний соён гэгэрүүлдэг юм гэж ерөөсөө байхгүй гэдгийг мэдсэн учраас Монгол үндэстэн цэрхүүд нь шашин үүрэггүй үндэстэн юм шүү гэж өвөг дээдс маань хэлсэн байдаг. Энэ бол алтан дээд гэрээнд дурдахсан юм шүү дээ, тийм ээ. За энэ одоо энэ мөнгө тэнгэрийн бушиг монгер UEC гэж тийм ээ. Одоо UEC гэдэг нь энэ дээр тийм ээ нийтээр шигшээх ёсон буюу мартахын үүдийг хаана гэж ингэж хэлсэн бэ. Энэ дээр одоо их эзэн Чингис хааны айлцсан айл дураас гэрийн дээр байж байгаа юм л та энд. Одоо энэ ихний нүүрэн дээр нэм 5 дугаар тал дээр нь байж байгаа би нэг уншия л та энэ дээр тийм ээ. Тэнгэрээс тулхан хүлээлгдсэн Акок мон огоовол эзэн эрхчүүд ус бидэг Дэлхийн усны их 9 мөрний ихийг манхаар заяагдсан Манку төөтн нар билээ гэж Манку төөтн нар гэдэг нь 5 хэмжээстэн нар билээ гэж 800-ийн өмнө хэлсэн байгаа юм шүү дээ. Бидний өвдөөс. Тийм учраас удамшил 5 эрчимдэр амин шилждэгэн чуу үнэн шүү гэж хэлээд юлууч уцаа багш төгсөн чуу мөргөн цол болсон амин чанар мөнх байдгийн чин үнэн гэд нөгөө дээнийх хийм өрийг батрааж байгаа тэр дээнийх маань бол мөнх юм шүү гэдгийг хэлсэн юм. Ернхээ дээнийх маань ингээд хязгааргүй сансартай холбогдох тэрийн хиймөр бадардаг юм шүү. Тэрнээс гэрээ төрч ламар ном уншаар тарин уншихгүйгээд хиймөр бадардаг юм байхгүй шүү гэж хэлээд байгаа юм баггүй. За тэгээд энэ дээр ингэж хэлж байгаа юм тийм ээ. А Манку төөтнөр үлээ алтан газрын гагнаас бүлгөө газрын гагнаасыг салгавалс гай түдгөр ихээр нөмөрнө гэж энэ дэлхий дээр. Ингээд яруу найрын цэцэн бэлэгт үгээр бүтээгдсэн малчин мон огоо ул ухаанаар онцлогдсон алтан дээд үнний аялгуунд Чингис хаан айлтхтаа мэдлэгийг хамтын хариуцлага давсан мэдхгүйг Монголын аюул хэмээн цээрлсэн ирж ирсэн бүгдийг эрдэм сургадаг бити харамл гэсэн үг тийм ээ ардын ухаан болго гэсэн үг шүү дээ.
halж ирсэн бүгдийг хальс үнс болгодог гэж байгаа. Энийг харин манай хятадын соёл гэх гээд байвал энийг харин хальс үнс болох. Тэгээ хальс үнс болгохдоо бид нэр зэвсэг барьж тайлахгүй. Энергийн дан хин. Ягагт бид илүү мэдж байгаахан тэднэрт хэлж өгөх ёстой. Тэгжээж бид хальс үнс болох ёстой байхгүй юу? Ийм гэсэн. За ингээд сэрхүүд нь шашин үүрэггүй гэж байгаа. Монгол хүний сэрхүүд шашин үүрэггүй үндэстэй юм шүү гэдгийг энд Чингис хаан 800-ны өмнө хэлсэн. Ийм байж байгаа. Тэгтэл одоо Монголын төр энэ шашны төрийн шашин болгоё гэдэг ингэ сууж байвал ёстой дараачны дараатлын дараатлаар дараачны шинж гэдэг нь энэ харагдаж байгаа шүү, тийм ээ. Энийг төр үеийн цагт үеийн засаг дарагдсан ханыг өндийл гэж усгоод төрийг хүртэл өөрөнд засардаг болохыг эгэл ард хийж мэддэг юм а гэж ингэж хэлсэн байдаг. Эгэл ард ард цуутын системд ороод энергийн зэвсгийн дайнд бид нар ялах ёстой болно гэсэн үг байхгүй юу? За ингэ цааш нь хэлж байгаа. Сэрхүүд нь шашин үүргүй үндэстэн нийгэмд нь шорон цагтаа хэрэгцээгүй айлынхаа ахыг, за энэ бол түмний ноёныг айлын ах гэж Пифагор нь хэлдэг байсан. Айлын ахыг 1391-ийн шалгуураар шалган сонгодог гэж байгаа. Одоо бол бид төрийн түшээгийн буюу нөгөө 76-аан ингэж сонгох ёстой гэсэн чинь 1391-ийн шалгуур гэж байгаа шүү, тийм үү? За энийг яг одоо судлах юм бол цаашаа энэ дэр гараад ирнэ. 35 чуукэр, тийм ээ, 21 хаан боловсролын 21-ийн шиж 35 чуукэр гэдэг ингээ цаашаа байж идэгийг. За энэ их өндөртөөд явчих байх. Тэгэхээр нэг төр зөксооч. Тэгээд болохгүй дэ мунхаглал шургуулдаггүй бойлхоод энэ тохмом бойлхаад бойлхаа гэж хэлээд байгаа юм тийм үү? Бойлхаа одоо бидний тэмдэм арчаагуу дороо байхыг хэлээд байгаа гэсэн үг шүү. Бойлхоод тохмон дэвсэх зай өгдөггүй. Чингис ондор мандан бадар хутагтай их Монгол улс мөнхөд оршмой. Мөнх тэнгэрийн зарлаг бошиг, мөнх тэнгэрийн бошиг мөнхөр түгэе гэж одоо энэ дээр ингэж төгссөн байдаг юм шүү энэ. За энэ дотор маш өндөр философи байгаад идэх юм. Маш өндөр оюуны философи байгаад идэх юм аа гэсэн үг шүү. За язгуур сүнс хоёр бол өөр ойлголтоо. Язгуур гэдэг бол дээд оюуны хэлж байгаа юм. Дээд оюуны. Тийм ээ, харсан даасан тэнгэр гэж хэлдэг. Тэндээс ирж байгаа дээд оюуныг язгуур гэж хэлдэг юм. Энийг одоо бөө мөргөл толгоо онгод энэ гэж нэрлээд болсон юм билээ. Язгуур гэж тийм ээ. Тэрнтэй дээд оюунтай шууд холбогдож чаддаг хүнийг бол язгууртан гэж хэлдэг. Сүнс гэдэг бол бидний биеийн дотор одоо ирээд биднийг амьд яваад амьдруулад байгаа юм мань бол сүнс юм. Тэгэхдээ сүнс гэдэг нь гэрлийн унтраачсан нэр шүү. Тийм учраас сүнсийг хөгжүүлж өгч сүүн эс буюу ертөнцид бойжулж өгөх юм бол сүүн эс болно. Ингэж нөгөө язгууртайгаан холбогддог бол энийг кристал оюун санаа, кристал ауратан, кристал ухамсартан буюу талст ухамсарын эрин гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Энэ. За жил болгон онгарсны дараа засал ном уншуулдаг. Бяцлал нь тухайн жилийн засал бол чадах уу? Бүр насан туршийн ч засал болно гэж ганцхан жилийн ч биш. Бяс илгал гэдэг бол тийм үү? Өөрийнхөө юм уу? Дотоод шүүрлийнхэн дааврыг бал болгоод дотоод галаан 37.5 хэм болгоод тэгээд гадагшаа нөгөө 506 сав ихтэнд гацаагүй хий судлын бөглөр чинь гацаагүй болоод мэдрэл чинь ажиллаад ирэх тэр 9 мэдрэхүй ажиллаад тэгээд өөрийгөө яаж засах вэ гэдэг чинь шууд хариулагдаад явчихна. Энэ ертөнцид байчих уу? Кристал болох гэдэг ухамсар шүү. Энийг ямар ч мундаг багш хийж өгөхгүй. Зөвхөн та өөрөө хийж өгнө. Харин ингэж хийдэг юм шүү гэдэг онлыг багш зааж өгнө. Энэ онлыг зааж өгөөгүй бол таныг мухар сохор үзэл төрүүлээд байгаа л гэсэн үг байхгүй. Ингэж л засна өөрөө өрийг. За энэ бол оюунчлаар байж болно тийм ээ, бодит уу бодислогоор бол байхгүй, бэлэг чанараар бол байгаа зүйл тийм ээ. Энэ хөх торс дотор одоо жишээлбэл ингээ хар мэдээллийг нь буюу сөрөг мэдээллийг нь дандаа тэр тамын орон гэж шашин хилээд идэг хорвоо гэж тэнгэр үзэл хилээд идэх юм аахгүй тийм ээ. Хорвоо ч хүний зовлон задах болоо үү гэд тунгалаг тамир дээр нөхө хилж идэг штэ тийм ээ. Тэр тэгэхээр нөгөө хорвоод байгаа үг дэйцсийн оюун санааг дээш нь дэвшүүлчих ёстой үүрэгтэн болоод бид өөрсдөө хүн болж төрсний үүрэг буюу сүн эсийн маань үүрэг энэ юм байна. Тэгэхдээ бид сүн эс болгож чадахгүй сүнс гэдгээр нь байгаа л байвал ягаад ч тиймэргүй тийм ээ.
Тийм учраас тэнгэрт өвгдийн сүнс яг л амт хүмүүс шиг хууль дүрмтэй гэдэг. Энийг энерги мэдээлэл мөнгө гэж хэлээд байгаа юм аахгүй тийм ээ. Энерги мэдээллийн мөнгө гэж хэлээд байгаа юм. Хокус энийг баталсан байна тийм ээ. Бидний өвгдөөс 800-ны өмнө энийг ахуй болгож байсан байна. Бүр 5 эрчим дээр нь эзэмшиж ахуй соёл болгож ядсан байна. Энийг хэлээд байгаа юм. За ингэхээр өөрийн гэсэн сансрын 5 эрчмийн хуйлтай юм шүү. Тэр дүрмтэй юм шүү. Энэ дүрм нь юу гэхээр байгаль дээр ариун дагшин байгаль дээр ирдэг дүрмтэй юм шүү. Энийг нь хүлээж авахын тулд бидэнд онгон шүтэн гэдэг ийм одоо тотем байдаг байсан шүү. Харин бурхан шүтэнээр солигчод бид нар одоо ямар ч онгон шүтэнгүй болчиход байгаа ийм хэлбэр юм. Мухар сохор болчиход байна гэсэн үг шүү. Харин онгон шүтэн нь бурханыхын доороос хийчихсэн суумал цутгамл бурханыхын доороос хийчихсэн ялгсан онгон шүтэнтэй байгаа бол жинхэнэ нөгөө дүрм нь ажиллана гэсэн үг байхгүй юу? За ингээд энэ сансрын 5 эрчмийн хууль байгалийн оюуны дүрм тэгээд дөрмөө зөрчсөн бол онгодоо шийтгэгдэх гэсэн энэ байж болох уу? Яг үнэн тийм ээ. Энэ дүрмийг л зөрчвөл та онгодод шийтгэгдэх уу? Дээд оюунд шийтгэгдэнэ. Энэ нь бол яг ихэрэг таны амьдралд учирч байгаа проблемууд байхгүй юу? За мөн огоо бол үгийг дуудах нь бидний эрчим энергийг сэргээн гэж ойлгож болох уу? Хэрэг тийм бол хэрхэн зөв аялуулж дуудах вэ? За энийг бид нөгөөх онлайн сургалтаараа энийг зөв дуудаулж уу юу? Яг энэ хурд болгон дээр нь энэ ингэж нөлөөлж үйлчлдэг юм шүү гэдгийг бид нар ёстой нөгөө биетэн мэдрэгдэж тийм ээ оюунд нь баригдтал нүдэнд нь үзэгдтэл хийдэг 6 хоногийн цуврал сургалттай юм. Энэгээр мон огоо бол ямар одоо мундаг үр дүнтэй юм бэ гэдэг аяндаа та дуудаад аялуулад үзэхдээ л мэдрээд явж чаддаг юм болно. А та цагаан лог толж исэн байх нь шүү дээ тийм үү? Пөрөвсөрөн бэ гэж. А цагаан лог тоолсон хүний 37 40 тийм үү 40-оос дээш цагаан лог тоолсон хүний бэйрүү коронавирус яаж ч орсон ялж чадахгүй тийм үү? Шууд шатаж өгч байгаа юм. Тийм учраас та ганцаараа тусаагүй ялж чадсан байж магадгүй. Магадгүй гэх юм байхгүй тийм л юм байна. За бид буруу үйл бурхан болсон эцэг ихэн шийтгүүлдэг гэсэн үг нөө. За энэний чинь удмын үйлийн үр гэж хэлээд идэх юм аахгүй юу? Эцэг их буруу үйл хийсэн бол үр хүүхдэд заавал тэр үлдээд байдаг юм байхгүй тийм ээ. Энэ яаж вэ? Хар оюунчл уу сөрөг мэдээлэл гэдэг юм тэнд очиж хадгалагчаад тэгээд үр хүүхдэд чинь дандаа муу нөлөөлөл үзүүлээд байдаг юм шүү гэсэн үг. Тийм учраас энэ хар уянчлалээс л салахын тулд бид дандаа ариун сэтгэлтэй, ариун эрүүлэн өвгтэй байх ёстой. Тэгжээж бид нар нөгөө ирээдүй хоочсон эрүүлэн далай гэдэг юмд л буцааж авчиж тавьжээж бид нар энэ үүлийн үр гэдэг юм ариусгах цэвэрлж чадна. Үүлийн үр гэж бол хар мэдээллийг л хэлээд байгаа шүү. За ингээд асуулт урсаад байвал зөндөө явах нь үү, тийм ээ. За миний өвгдөөс лам хуургууд байсан юм ном судрыг дээдлж явж ирлээ. Одоо үзэл бодлоо өөрчлөх хэрэгтэй болж байна. За энэ дээр бас тэгж өрөөсгөл ойлгож болохгүй тийм ээ. Өвгдөөсийн сургаал гэдэг бол чөлөөлөлт байдаг юм шиг ном судрын тийм ээ. Тийм учраас ном дор мөргөй гэж тийм ээ. Өөрийнх нь одоо хэлсэн үг тэр сургаал гэдэг юм бол ном юм шүү дээ. Ийм юм. Өвгдөөс чинь шүтэж ирсэн номыг одоо би шүтэж чадахгүй юм чи ингээд аваач тавих юм ёстой хэрхэвч болохгүй тийм ээ. Тэр сургаал чөлөөлөлт харин бурхан гэдэг бол хүлээс юм байхгүй юу? Тийм учраас өвөөгийн чинь сайхан баримтдагтай ном байга бол тэр эдтэн мөн туулийн үнэтэй зүйл юм шүү. Тэрнээс зүгээр нэг адис авчгаад номын гороо гэдэг юм уу, номын тахилга хийчихээд байхтал таны гэрт үр хоочс чинь бол номонд дурлах болноо. Номын тахилга гэж бүр тахилга байсан юм шүү дээ. Одоо энийг бол ээжүүд хийдэг, эмээнэр хийдэг юм байсан. Одоо мартагчаад байгаа юм. Тэгвэл жадамтай сунд банзэрэгчтэй бол тийм ээ тэрнийг сайхан одоо ингээд үр дээрээ яг нэлийг зүрхэндээ тийм ээ ингээд сайхан нааж тэмрээд ингээд хотоон гороодод номоон тарнаан уншаад явдаг ийм ёс байсан. Тэгж чадах юм бол номтой судартай өвөг дээдсийн чинь оюун санаа тэр нь нөгөө одоо нөгөө онгон шүтэн гэдэг юм тэр байхгүй юу?
номоор дамжиж үг дээч чи тэр номын чин ингээд үг дээч чин сөхөөд ингээд насан туршдаа уншсан бол тэрэн дотор нөгөө авшиг шүншг нь буюу нөгөө амин чанар нь тэрэн дотор шингэж оршсон байдаг учраас таны дандаа ивэж идэг хамгийн дээд зэргийн тотем буюу шүтэн бол ном судар юм шүү. За ингээд асуулт бол өөрөө яхих юм шиг ер нь ингэсгээд өндөрлөх юм уу тийм ээ. Буддын сүнс чөлөөлөгдөх ойлголтын талаар ярьж өгөөч. Онгод тэнгэр хүртэл цааш дэвшиж сүнс чөлөөлөгдөж ямар ч ухамсаргүй унтаа байдал шилжиж гин гэсэн үг. Гүү бидний сүнсний эцсийн зорилгыг. За энэний тухай бүгдээ дараагийн лайв хий. Энийг яг ярих гад төлөвлөөд байсан юм би тэгээ тийм ээ. Сүнсний чөлөөлтийг буддын гүн ухаан яаж хэлдэг юм? Бөө мөргөл яаж хэлдэг юм гэдэг талаар бас нэг том багц лайв байгаа шүү. Энэ их маш сонирхолтой юм болно. Дараагийн лайвн дээр мэдээж та бүхэн олон хүнийг оруулж ирээд эмнийхэн ухааныг яг олоод аваарай гэсэн үг тийм ээ. За, ингэхээр буддын гүн ухаанд бол сүнс чөлөөлөгдөх үе сүнсийг дээш нь тонилгох гэж хэлдэг юм. Энийг хийдэг юм бол мажиг лобдума гэж эмэгтэй гэгэнтэн алдартай төвдийн алдартай 8 гэгэнтний нэг байсан. Мажиг лобдумагийн жодын ёс гэж орж ирснээр нөгөө лүүжин тавих ёс гэдэг юм байдаг. Энэгээр сүнсийг дээш нь дэвшээж өгөх код байдаг юм юм байгаа. Тэгтэл одоо энэнийг бас бүрэн хийж чадахгүй энэ сүнсийг энд дандаа гацааж бөглөөрөх ийм үзэгдэл бол сүүлийн үед дээлтгэ байгаад эхэлж байна. Суурын соёл гэдэг шиг тийм ээ. Нүүдэл чинь байгаагүй юм. Энийг бөө мөргөл бол онгод гэдэг юм аа дуудаж ирээд ёстой буддын гүн ухаанаас дээд зэргийн сайн хийж чаддаг байсан. Одоо ч тэрнийг чадах ийм боломжтой нөхцөлтэй юм. Энийг өвдөдсийн оюун санаа бууж ирээд онгод бууж ирээд хамаа даваа явдаг ийм юм байгаа гэсэн. За ингээд сайхан шинлэрээ, сар шиндээ сайхан шинлэрээ, сайхан битүүрцгээгээрээ. Ингээд шинэ сарын дараагийн 3 дахьт бид нэр одоо лайва хийхтэй саяны одоо асуултн дээр одоо үлдсэн асуултуудаан зөвлөлж байгаа. Ингээд сүнсний тухай ойлголтыг сүнсийг олох хэрэгтэй, сүнсийг онолдох хэрэгтэй гэсэн ийм учраас бидний өгдөгдсөн хэлсэн сургаал байгаа. Тэрнийг уншиж байгаа. Тэгээд цаашаа бид сүнс гэдэг юм чинь ягаад сүнс гэж нэрлсэн? Сүнс гэхээр ямар болох гээд байгаа юм? Ингээд цааш нь нэг бүтэн лайв байгаа. Энэ бол баг 2 лайв болохоор ийм одоо их гүнзгий зүйл ойлголтууд шүү дээ. За ингээд сайхан шинэлээрэ та бүхэндээ таалан сонссон бүхэнд талархлаа, гялалаа.